Every day when you finish work. За, энэ удаагийн бичлэгээр би хүнсэндээ явнаа. Хүнсэндээ явахын тулд надад хамгийн чухал хийх ёстой зүйл бол, за, энэ хүйс харагдах нь уу? За, энэ хүйс. Би нөгөө юу байхгүй юу? Одоо машин дотор суухаар ингээд дотор муухай өргөөд байдаг тийм юутай өвчтэй гэх юм. Өвчтэй цааш. Тийм. Машин дотор суухаар дотор муухайгаа бөөлж цутгаад байдаг байхгүй юу? Тэгээ энд болохоор уулан дээр амьдардаг, уулын замаар явж хүнсээ, уулын замаар яваад хүнсний зах руугаа очиж, том супермаркет руу очиж хүнсээ цуглуулах учраас эхлээд гэдсээ ингэж хүйсийг бөглөдөг байхгүй юу? Ингэж хүйсээ бөглөчхөөд. I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar Тэгэл явна. Тэгэхгүй болохоор нөгөө юу яадаг байхгүй. Дотор мухаргаа бөөлж гээд энийг ингээд бөглөчхөөд толгойгоо аль хөдлөхгүй явахаар арай гайгүй байдаг. Энийг чинь ялаа да нэг олон жилийн өмнө миний нэг таньдаг эгч л нэг автобусын дотор нэг дотор мухаргаа бөөлж цутгаад бүр аймар үхэж байхад л надад нэг зааж өгч ирсэн. Саяны ээмэг аймар томдоод ийм цогтой хоолойтой юм өмсөж байгаа учраас тэгээд ийм жижигхэн ээмэг зүүнэ. Энэ болохоор айгүй гоё. Шар болон цагаан алт алтан ээмэг үү? Хоёр талаар нь зүүх боломжтой. За, ингээд миний хувцас бэлэн болсон. Familiar seat, familiar you. За, тэгээд хүнсээ цуглуулахад чухал зүйл юу вэ гэхлээр торнуудаа цуглуулах байгаа. Торнуудаа цуглуулах гэнэ. Торнуудаа бэлдэх. I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day. Ер нь Францад бүгдээрээ ийм хүн болгон хүнсэнд зориулсан ийм торнуудтай. За, гарцгаая. When you finish work, a pair of large hands. How was that? Wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day. When you finish work, a pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day. When you finish work, a pair of large hands. How Ямар гоё цөөхнүүд вэ? Watching the sunrise every day. Meadows Heaven. Every day when you finish work, a pair of large hands. Миний тоглоом. How was that? За, энэ хэсэг болохоор Ази дэлгүүрийн хэсэг. Энд ингээ мочи гэж бичсэн. Япон хэсэг байна. Энэ талынх нь болохоор Тайланд хэсэг байна. Зүгээр юм гоё мó 289. За, энэ чинээс болохоор соба гэдэг юмнууд л байгаа байхгүй юу. Тэгсэн чинь болохоор 2.99 буюу 3 евро.. Бас нэг иймэрхүү. Энэ болохоор 165. Бэнжэ. За тэгээд соя соусууд байна. Тануши гэд. Энэ чинь болохоор за энэ бол яг л манай монголчуудын танил кимчитэй гоё. Энэ болохоор 277. OECD хөтөлчлөө нэг тэвчлээ тавьж байгаа. Солонгосын кимчитэй гоймонгууд байна. Үгүй энэ бүр аймар халуун болмоор гэж байна тэхүү энэ чандаг. Тэгсэн чинь энэ болохоор хэд гинүү? 3 евро 44 ёо үнэтэй юм, хоёрыг аваад 6 ёо нэгийг авах уу хоёрыг авах уу? Хоёрыг л авъя да. Ингээ Ази юм уу үнэтэй байдаг байхгүй юм. Тэгээ тэгэнгүүтээ энд болохоор чинь энэ Вьетнам юмнууд байсан. Энд болохоор миний авдаг юм 20 кг-ын будаа. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. How I wish to be. Энэ тэгсэн чинь юу вэ? Тануши. Гэтэ Вьетнам гинэ. Тануши гээд юугаар бичсэн, японоор бичсэн. Ажи буюу Ойши гэдэг ханз Вьетнам гэж бичсэн. Мэдэхгүй. Энд яг миний яг ориг мэдэх Ази юм бол бараг байхгүй. Watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. Чинээс би энэ үхрийнхаас энэ болохоор соя соус карамельтэй гэдэг ах энэ ирисний амттай юм шиг. Сони энэ тийм. What do you think about this? Do you want to try? Yes. Caramel, it's Yes. I think this has four piece inside. Yes. But where is the beef for? For four persons, so we can do two dinners with this. Okay, let's get Four take this. But this ramen is only two person. Yes. But I cannot find like this four person. This only two. I don't think. Yes, this one is more big. But I see only two for the beef. Okay, this is only two. Тэгэнгүүтээ энэ 5 евро. Oh my god. 5 евро 99. Энэ ч гэсэн 5 евро 99. Адилхан юм шүү дээ. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. You, how I wish to be by your side, watching the sunrise every day. Авокадо. In the sunset, every day when you finish work, a pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise. Yeah, different kind of mushroom. The cheapest one are the white. What do you think? This white or that brown? Oh, that brown is even more cheap. There is. Okay, let's Oh, wait. take Ah no, it's more expensive. this. It's more tasty but more expensive. Then this is three, but this is 229. Yeah, there is 400 grams and here there is 200 grams. Oh, okay, which one you want? Let's try the brown. Okay, great. Finish work, a pair of. За, good. Йоо, энэ бүр толгой эргэж гүйтэл аймар олон төрлийн. За, энэ сонгинийг явуулчихсан авнаа. 2.59. За, дэлгүүр хэсэж хүнсээ цувдлахад миний хамгийн дуртай хэсэг бол мах. Энэ ёстой гоё үхрийн махнууд харагдаж байна. Гэрчсэн махнууд харагдаж байна. Махаа сонгоно гэдэг чинь жаргал зүй дээ Монгол хүний хувьд. This is baby cow, right? Энэ ягаан нь болохоор тугалын мах. Монголд бол болохгүй шүү дээ. Энэ ингээ шивал гэж зуулна. Адууны мах байхгүй. Адууны мах нь өөрөө байдгүй нас. Иймэрхүү. Энэ дандаа гахайн махнууд байгаад байгаа байхгүй юу? За, энэ ч яг хуу ингээ pork гэх нэлэнхүйдээ ингээд гахайн мах. When you finish work, a pair of large hands. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. You, how I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish that. За, энэ болохоор гоо сайхны борооны тасаг. Every day. За, би болохоор хөвөн авъя гэж бодож байгаа. Ой. Энэ юугаа халаасандаа хийх гээд. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. Хоёр хөвөн. Сормуус битгий энэ магнит миний авахыг хүсэж байгаа сормуус байхгүй л байх. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. You, how I wish Ингээд to be нүүрний by your маскууд байх шиг side, байна. watching the sunrise every day. Ганц ганц ширхэгтэй. Sunset every day. Тэнгүүтээ ингээд дөрвөн Японд жаргадаг байжээ. 30 30 ширхэгтэй маск энэ тэр авдаг. Every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. To be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you Би finish чи нэр өөртөө work. Pair of large hands. Сойз авна гэж бодод байсан ш. Биш ээ, сойз биш ээ, нөгөө нэг хэл хусагч. How I was there. Every day Энэ нэр миний авч хэрэглэдэг үсний будаг байна. Feel like I've never been a stranger. Шампунь шиг угааж яадаг буддаг. Familiar scene, familiar you. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, familiar seat, the familiar you. You, how I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. Fromage. Cheese. Нислэгний тасаг. За, эдгээр нислэгнүүд болохоор одоо уулын нислэг гэж одоо нэрлэдэг. Хайлуулаад тэгээд төмөс мах, бекон энэ тэртэй холж иддэг cheese нүүд. Тэгэхээр өглөөний цайнд зориулсан cheese нүүд гэж энэ зэваардах юм бол тий. Яг нэг Том Jerry дээр гардаг cheese шиг. Үу, энэ ёстой нэр гал гал. Ингээ нэг жижиг юм 3 евро. Эд нар болохоор арай жоохон хурц амттай, хүчтэй нислэгнүүд гэж байна. Энэ жоохон хөгттэй юм шиг. Is green is fungus, like some kind of fungus? Yes, it's very strong cheese. Look. Oh. Энэ хөгцтэй юм шиг cheese нь аймар хурц амттай гэнэ. Яг нэг Монголын мэтлэг шиг харагдаж байгаа эд нар. Энэ Итали гэнэ. Итали, Англи, Голланд, Свис гээд Европ улсуудын cheese нүүд харагдаж байна. Пүү, энэ том cheese ийг хараач. 22, 29 евро. Пүү. All this what? Энд болохоор үйлдвэрт хийсэн cheese нүүд гэнэ. Энэ голдоо нөхдийн яг Том Жерригийн cheese ийг санагдуулж байна. Итали нислэгнүүд. Энэ энэний өнгө сонирхолтой юм. Энэ яг нэг алим шиг, алимны хэрчим аятай улаан юутай. Энэ яг Наполеон шиг байгаа сте. Наполеон торт шиг. Йоо, би энийг сая яг онигири гэж харлаа тэхүү. Яг Япон онигири шиг харагдлаа шүү дээ. Йоо, энэ cheese бол төрөл төрлөөр байна дүү. За, тэгээ үргэлжлүүлэнгүүтээ хям. Одоо хатаас нь хям гэх юм уу? Вау. Энийг авсан байна. Нам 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 нам. Pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish that. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar station, the familiar seat, the familiar you. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. Ингээл намайг ингээ харахаар бүгдээрээ л багет гэж харагдаад байгаа. Тэгсэн хэрнээ яг бүгд бол багет биш гэнэ. Вау. За, тэгэнгүүт энэ дотор болохоор ийм жижиг пицца шиг. Би иймэрхүү юм Японоос айгүй хайдаг, олонныхоо олддоггүй байсан. Үү, талхнууд энэгээр бас ингээл янз бүрээрээ 185. Энэ яг одоо ингээ харахаар яг нэг Монгол бөөнийхэд талхны дөрвөлжин хувилбар юм шиг байгаа зү. Энэ дээр гоё үр мөртэй. Оо яг. Гэхдээ энэ үнэн гал юм уу? Зэвүүн хүнд талх биш яг өөрийнхээ. За, энэ айгүй гоё амттай. Энэ матчатай юм шиг санагдаж байна. Every day when you finish work, I feel like I've never been a stranger. The familiar Энэ халбага нь хүртэл ийм fancy байх юм уу? Гоё тансаг байх юм уу? You. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish to be by your side, watching the sunrise every day, watching the sunset every day when you finish work. A pair of large hands. How I wish to be by your side,